Орой минь худалдагчгүй дэлгүүрт орж ирсэн. Солонгост бол ийм дэлгүүр зөндөө байдаг. Кокко гэх. Аа, тэгээд энэ бол ер нь аягүй аятайхан нөгөө айл айлныхаа цагийг хэмнээд тий. Аа, тэгээд маш итгэмжтэй ингээл зайрмаг болон чипс тий, одоо ойр зургийн гоё хүүхдүүдийн дуртай амттангууд тэгээд энд уут байгаа. Халуун устай пэйж карта тэгээд явчихдаг. Тооцоогоо ярьждаг. Тийм, ингээд ийм хөөрхөн сэтгэгдэлтэй бас сэтгэгдлүүд ингээд бичсэн. За, ийм байна. Гоё. Итгэл дүүрэн тэ бие биендээ гоё итгэлээр тэгээд итгэмжтэйгээр гоё худалдаа явуулахад, үйлчилгээ явуулахад гэсэн айл айландаа итгэмжтэй ийм гоё дэлгүүр хаа сайгүй бас олон болоосой. Одоо тэгээ бид тэр за одоо бид тэр ингээл картаа уншуулж. За одоо 뭐야? Одоо энэ чинь а? 카드지? 카드 카드. За. IC 카드를 넣으세요. За, ийм байна. Худалдагч Солонгосын Сөүлийн худалдагчгүй дэлгүүр сонирхууллаа.